Өдөр минь залуусаа 11 сарын 12 3 дахь өдөр болсон байна. Зя. Энд 2 дахь өдөр ямар оролтууд хийв? Өнөөдөр ерөөдөө ямар боломж байна? Алт ер нь яаж хөдөлж байгааг гэдэг талаар хэлцгээе. Алт бол Up Trend Buying Zone Daily Tracing 60-ны орнтой импульсив боломжтой. 4 цаг дээр бол хөдөлгөөн 4 цагийн Down Trend Selling Zone-тойгоо Tracing төлөвлөгөө ирээд өмнө өрөөнд даралтан дээр бол ерөөдөө брейкинг хийцэн гэж болно. Брейкинг хийгээд дахиж нэг удаа шалгаад амжилтгүй болоод доош унсан. За тэгээ одоо бол үнцэл ахаад нэг удаа шалгах гэж байна. Ахаад нэг удаа шалгаад энэ шалгалт амжилттай болох юм бол доош унна. Амжилтгүй болох юм бол дээшээ гараад ирэх боломжтой. Дээшээ гарч ирээд 4205, 225 руу өсөх боломжтой болно. Тэнд бол мэдээж өмнө swing ёроол гэж яг хэлж болох уу ч гэх юм уу, болохгүй ч гэх юм уу, зарим брокер төр болон зарим брокер төр болохгүй байгаа нэг юм лоб бол байгаа. Энэ дэр ондоо дээр би харж байгаа учраас одоо энд бол ингээд орой эвдэрчихсэн ёроол бол swing low мөн гэж харагдаж байгаа. Тэгээ энэ swing low руу чиглэсэн хөдөлгөөн бол одоо орж ирэх гэж байна. Тэгээд ондоо дээр ингээд одоо ингээд ойртуулаад харах юм бол яг болохоор байгаад байгаа юм л та. За энд орой бол ингээд ялцчгүй дэш эвдэрсэн ба шүү дээ. Тэгээ оройтой ёроолтой. За тэг үнцүүлгөө маань down trade selling зоотой. Тэгээ энэ би бодогтой. Одоо эндээсээ ингээд хэдүүлээ зураг зурх юм бол энэ оройн дээр, энэ ёроолын дээр, энэ оройн дээр. За тэг үнцүүлгөө маань доошо буугаад энд ингэж орж ирээд энд орой үүсгээд тэгээд импульс хөдөлгөөн маань доошо унаад одоо ирчээд байгаа tracing төлөвлөлтөд тулчаад байна л гэсэн үг. Тэгээд ер нь бол ирэх нь бол цаг хугацааны асуудал. Угаасаа 4 цагийн тренд бол ер нь би харж байгаад бол Up Trend-ийн чиглэлдээ ирэх нь бол ойлгомжтой гэж харагдаад байгаа. Up Trend Buying Zone руу ирэх нь бол ойлгомжтой. Энэ олон удаа ирж байгаа юм ч тийм. Тэгээд дээшээ бол 4203, 250 руу очиод дараа нь 4377 мянга руу 77 руу бол очих боломжтой бай. За. Тэгээд 4 цаг бол тиймэрхүү байдалтай байна. 30 минутын үед бол 30 минутын хөдөлгөөн down trend selling zone-той tracing төлөвлөгөө 76 дээр ирээд failдсэн дэшээ бол одоо дахиад tracing төлөвлөгөө ирж байгаа нөхцөл байдалтай байгаа. Мэдээж энэ дэр бол хоёр төлөвлөлийн сонголт байна. Мэдээж 4 цагийн өмнө орой эвдрэх нэг сонголт байгаа. 4 цагийн өмнө орой эвдрэхдээ 30 минут reversal хийх боломжтой. Эсвэл 30 минутын ёроол эвдрээд үеийн tracing төлөвлөгөө ирэх гэсэн хоёр сонголт байгаа. Тэгээ ер нь бол 4 цагийн орой баг эвдэрч таарах баг. Орой эвдрээд reverse хийгээд 4 цаг хүчтэй buying volume орж ирээд 4200 255 225 жилүү тэр хавцаар гоё боломжтой болоод байгаа. За тэр нөхцөл байдал төр бол би 30 минутын reverse хийгдээд ирсэн ихний 5 минутын tracing төлөвлөгөөнд шууд арилж чанарах боломжтой гэж үзэж байгаа. За ирсэн ихний tracing төлөвлөгөө яач байсан 23.6 левелтэй лиш таарна. Тийм учраас энэ төлөвлөгөөг бол дээш нь нэлээ хурдстайгаар ер нь бол 4 цагийн resist руу чиглэлтэй шууд buy явсан сонирхолтой. Ийм хөдөлгөөнийг хүлээж байна. Окей. За доошогийн хувьд гэх юм бол 4 цагийн resist-ийг ахиж шалгаад тэгээ 5 минут бол доошоо эвдрээд ингэж орж ирсэн. Тэгэхээр бол sale гэж бодож ирсэн. Тэгээ 4 цагийн resist-ийг одоо ахиж шалгах хөдөлгөөн маань ер нь бол ингэж орж ирэх гээд байна. Ингээд тэгэнгүүтлээ хөдөлгөөн энэ дээр resist шалгаад амжилттай болоод энд tracing төлөвлөгөөг үеих үг юм бол гэж sale ярьж байгаа боломжтой. Ийм хөстэй байна. За тэгээд энэ хоёр хөдөлгөөнийг хүлээж ер нь бол би дээлтаа илүү сүжигтэй байгаа. Дээш чиглэлтэй buy гэсэн сонирхол байна. За тэгээд өчтөр эс аржины хувьд daily up-тай 4 цагийн үндсэн хөдөлгөөн down trend selling zone-тай tracing төлөвлөгөө удирсан өмнө өрөөндийн даралт руу одоо breaking хийгээ орчихсон үндсэн хөдөлгөөн маань. Тэгээд хоёр дахь удаа одоо юу гэдэг breaking хийж орж ирэхдээ үндсэн хөдөлгөөн 30 минут down trend selling zone-тай орж ирж байгаа. Одоо энэ тарагдаж байгаа энэ ёроолын down trend selling zone tracing төлөвлөгөө тийм ээ. Тэр tracing төлөвлөгөө маань 76-тай өмнө орой одоо яг юу гэдэг 4 цагийн resist-ийг даваад өмнө орой reverse хийх боломжтой байсан боловч буцаад breaking хийж орж ирж байгаа хөдөлгөөн орж ирсэн. За тэгээд мэдээж дэшээ 30 минут бол reverse ерөөсөө хийгдээгүй. Ерөөсөө 4 цагийн өмнөр л breaking хийж орж ирж байгаа учраас их хэмжээний selling volume дагуулж орж ирэх нь ойлгомжтой. За тэгээ ингээ failдсэн reverse-ийн хөдөлгөөн 4 цагийн breaking 2 хамтраад үндсэн хөдөлгөөнөөр илүү их хэмжээний selling volume өгөх нь ойлгомжтой байсан учраас явж орж ирсний дараа ирсэн tracing хөдөлгөөнөөс нь шууд sale-дэх боломж олцсон. За ингээд sale-сэн баг. Ер нь бол яг энэ ёроолол хүрэх ёстой байсан хөдөлгөөн шүү дээ. Жууг нь бол ягаад үг гэхээр 30 минутын дээр ажиглах юм бол 30 минутын tracing төлөвлөгөө 76 левелд өгдөрсөн. Тэгээд доошоо бол үндсэн хөдөлгөөн нь одоо энэ ёроол хүрэх ёстой гэсэн ийм тамагтаа. Гэхдээ энэ дэр нэмэлтээр орж ирж байгаа зүйл нь бол 30 минут reverse хийж чадаагүй 4 цагийн өмнө орилгоо дахин нэг удаа breaking хийж байгаа ийм нөхцөл өөрт нь selling volume-ыг өсөх давуу талын боломжийг олгосон учраас бид нэр 207-аар арилжааг авч чадсан л гэсэн. За ийм нөхцөл үүссэн байна. Тэгээд өчтөр орсон арилжаа болон өнөөдөр одоо хийгдэх боломжтой арилжааны үндсэндээ яах вэ? Анализ байла. Тэгээд бүгд амжилт хүсье, жаргалтай хүсье баярлалаа, баяртай. Тэгээд бүгд амжилт хүсье удахгүй арилжаараа уулзцгаая.